асуулт байгаамаа. Тэгэхээр энэ хуулийн төсөлтөд холбогдуулаад сангийн яамнаас бас нэг санал өгсөн байна л да. Тэгэхээр энэ саналд бол 3 болон түүнээс дээш хүүхэдтэй өрх толгойсын эцэг гэхэд улирал бүр одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй тэнцвүүц 240 мянган төгрөгийг олгох нь олоо олгохоор тусгсан байгаа нь ер нь бол цаашдаа энэ бол гэр бүл салтыг дэмжих нөгөөтэйгөр энэ гэр бүлүүд өөрсдөө дэмжих одоо хамт амьдардаг хүмүүс бол гэр бүлээ бүртгүүлэхгүй байх замаар энэ өрх толгоос эцгэх байх одоо давуу талыг бий болгохгүй гэсэн ийм сангийн яамны санал болгоомжлол орж ирсэн байна л да. Тэгэхээр энийг та нар бас юу гэж үзэж байна? Тэгэхээр сангийн яамнаас бол энийг санах, хасах одоо санал оруулж ирсэн байна. Тэгэхэд одоо хаслахгүйгээр бас орж ирсэн байна. Тэгэд энийн сөрөг үр дагаврыг бас судалгаан дээр нэлээд тусгаж оруулж ирсэн байгаа учраас манай одоо хувь санаачлагчид юу гэж бодож байна? Энийг нэлээд сайн судалгаан дээр оруулж ирсэн үү гэсэн ийм асуулт байна. За хувь санаачлагчид намтай ирэх шүү. За санчим гишүүний хэлж байгаа тайлбар бол бас практик дээр гарч ирсэн зүйл л дээ. Тэгэхээр гэр бүлээ бүртгүүлэхгүй байх, өрх толгоосон томьёолын үрэнд энэ тэтгэмжээ авч явах гэд. А гэхдээ бүртгүүлж гэр бүл босноор илүү одоо дэмжлэгийг авч явах бас зохицуултууд мэдээж байгаа. Тэг 2016-аас 2020 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр Монгол Ардын намын хөтөлбөрт бол бас гэр бүлийг дэмжих бодлого бол бас байгаа. Тэгэхээр энэ цаадах бодлого бол мэдээж одоо гэр бүлээ бүртгүүлэх, гэр бүлийн статустай байснараа энэ 240 мянгыг хүртэхээс илүү боломжийг бас хүртэх ийм бодлого засгийн газар баримтлана гэж уралдаан нар ярьсан зүйл байна. За, Андрагш шүү.